Улсын их хурлын дарга, эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2022 оны 11-р сарын 30-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн дотоодын зэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын их хурл 2023 оны 1-р сарын 19-ний өдрийн чуулганы нэгдсэн уралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын хороо 2023 оны 1-р сарын 19-ний өдрийн уралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд эцсийн хэлэлцүүлгийг явуулах үед улсын их хурлын гишүүн Жэс Хватер хуулийн төслөлтөй холбогдуулан асуулт асууж хариулт авсан болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган төслийн агуулга, бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дэс дараалал, бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ дотоодын зэргийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж ихийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.